Буруу эмээтэй золгоно. Тэгээд 21 жилийн өмнө барьсан гэсэн. Өнөөдөр шинийн нэгэн хөдөө явна. Буруу эмээтэй золгоно. Тэгээд би хоолоо идэх чинь бууз байна. Салаадаа идээд аймар том амтай юм шиг харагдаж байгаа ч гэсэн яг уу зүгээрээ та нар ч гэсэн ингэж иддэг л хэлүү дээ, тийм ээ. Камер руу хараад л идээд байгаа тий. Шинийн нэгний өглөө ингээд аймар эрт босон гэж хэлэхгүй л дээ. Гэтэл ер нь өөрсдийнхөө чадхаараа эрт босоо, тэгээд хол замд явах гэж байгаа болохоор тэгээд цайгаа уугаад гэзээ дүүргээд гарсан байгаа. За одоо бид хоёрын fit check юм байна. Тэгээ машин тухтай явна. Тэгээ яг хөдөө очоод эсвэл яг замдаа байхдаа дээлийг өмснө гэж бодож байгаа. Гэж байна. Оо, тэрнүүгээр дүрнлээтэй. Дээлтэй эмээ өвөөнөр л явчих штэ. За, энэ замдаа гарсан. Энэ замдаа сайн гараа сансрын марцад ирсэн. Тэгсэн чинь хөөрхөн марцсан байна. Тэгээд буцаа явж байна. 23 и сайн уу Мишель. Би ивэлээ. Буруу эмээ дээр очиж золгоно. Ээжи ээждээ золгоно. Тэгээд дараа нь ээжи ээждээ золгоно. Тэгээд аймар дуу хөөртэй явж байгаа бид нар бас эрт болсон болохоор ядраад унтсан байгаа. За, явсаар байгаад Мандал аймагт ирлээ. За, тэгээ аймаг руу орж ирээд тэгээд хүүхдийн парк энэ тэр жоохон байсан. За, одоо бид хоёр хөдөө ирсэн байна. Жоохон салхитай байна. Одоо бид хоёр дээлээ өмснө. Би дээлээ харлаа. Эвэлийн дээл ийм ягаан өнгөтэй. Юу хийж миний тааруулах хийцээ. Энийг өмслөө. За гэсэн өмсөц хийзээ юу. Яа, би эмгэн шиг харагдаад байх юм. Йоо, яаж би энэ дээлийн товчийг хийж чаддаггүй маа. Тэг яг одоо би чаддаг. Энэ бүр аймар хуучны дээл. Нөрөө ингэж цоорсон. Бүр аймар хуучны дээл манай эмээ өмсдөг байсан. Тэгэхээр эмээ бүр оюутан байхдаа өмсдөг байсан энийг. Тэгэхээр За, ийм байна. Ийм бүсөө саарл өнгөтэй. Йоо, за энэ fit check. Аймар салхитай байна. Ийм дээл байна. За, нэг иймэрхүү л дээл боллоо. Би аймар эмгэн шиг л харагдаж байна. Нараа ийм урт. Энэ таны карма шүү дээ. Одоо ивэл үсээ самнуулж байна. Би цаа одоо самнуулна даа. За, нэчэр. За, манай хамаатны дүү хэн гэдэг билээ? Ариглан. Ариглан гэдэг хэд настай лээ? 6-тай. 6 настай. За, чи би мекэ тавиад юм. Нүн адам мал нүнийг хариулдаг охин шиг л харагдаж шít. Би одоо ингээд дээлнийхаа дотор ингээд джинс өмссөн харж байгаа ах. Яа, яастай аймар. Ана та энийг нөө энэ шиг углаад барж. Их үү? За, манай дүү та нарт үзүүл ингээд аймар гоё дээлээ өмсөөд курткээ тайлаад гоёлоо өмсчлөө. Юм ярихгүй юм? Зүгээр үү? За. За, юм ярихгүй зүгээр гинэ. Надаас илүү юм гоё чимэглэлтэй нараа. Ийм гоё. Би нэг дэлгүүрээс авсан дээлний. Аа, дээлний дэлгүүрээс авсан гэж шүү. Ивэл үсээ самнуулж чинь тэгээд дараа нь би үсээ самнуулаад тэгээд яг гэрт очино. Юу, юм гэр гэдэг лээ. Хөдөө гэр лүү орно. За, ирсэн бэ ойлгомжлаа. За, зүгээр суулаа баяр. Би Эвэлэг шиг тууз уюулаагүй зүгээр л энгийн шүлдсэн байгаа. Яг тэгэхээр тууз уяхаар нэг эмгэн шиг харагдаад байсан ба. За, ингээ гоё чимэглэлтэй. Тэгээд гоё дээлтэй. Ямар өнгө вэ? Үзмийн. Oh yes. За. Энэ бол ингээд Зүгээр энгийн гам байна. Ягаан хувцастай тэгээд ийм үсээ баацан. За, би болохоор нэг ийм юутай дээлтэй тэгээ үсээ ингээд шүлдсэн. За, одоо гэлцэхгүй бол яг хүн хүлээлгээд. За. За одоо хөдөө гэрт очиж уулзъя. Би аймар хөөрхөн харагдаад байгаа юм. Oh my God. Би хөөрхөн өндөрлөө. Аа? Тэр чинь тамхи штэ. Би юу гэж хөөрөг үнэрлэж идэгин. За одоо хөдөлгөөн бүсээ зүүх За ингээд лайн зангаа явж л байна даа, явж л байна, явж л байна, үгүй байна. Энэ дээл маань ингэх юм шиг, зузаан юм шиг. Аймар сонин дээл. Арай шороо ёо шороон зам. Би сая жингаа аймар хэрмээр байсан чи михэн тэрэг туссан байвал яах вэ? Байшин байхгүй юу? Энэ нар гэл бол ерөөс харагдахгүй хээ. Аа одоо харагдаж байна. Өвч бараг унцэг болчих юм шүү. Ингээд машинаа тавиад тэгээд хөдөө гэр рүү ороод эмээтэй золгосон байгаа. Оръё. За ингээд золголт эхэлсэн байгаа. Манай эмээ маань аймар хөгшин, бид нар насын мэдэхгүй. Гэхдээ ивэл бур амьтыг золгоод тэгээ би болохоор ах нартайгаа золгоод ах эгч нартайгаа золгоод. Амар байна уу? Амар байна уу? Сайхан шилжиж байна уу? За ер нь тэгээд энд байсан бүх хүмүүстэй би тэгээд золгоол байсан ерөөсөө мэдэхгүй надад нэг сонин байсан, нэг эвгүй байсан. Тэгээ манай үеэлүүд маань ингээд суугаа, манай үеэл ах байна. Хөдөө гэрийн ширээ маань нэг иймэрхүү нэг ууц байна. Тэгээд энэ цагаан савтай нь болохоор айраг шүү. За одоо цаана нарт би аймар гоё юм үзүүлье. За энэ болохоор амбар юм шиг байгаа. Агуулах ч юм уу. Тэгэл хамт харъя. За. Нэрдэ. Борц ингэж хийд юм бэлээ. Аймар тийм сонио. А? Хүний цус махаар. Хүний цус махаар. Хүн биш ээ. Энэ амьтан. За хөдөө гэрт хэдэн нохой тооцгооё. Нэг нохой. Ой нэш энэ онц чинь. Аймар ууртай нохой байгаа. Гурав дахь нь болохоор энэ station ойртож болохгүй байхаа би бас жоохон айгаад байна. Ямар аа? Аймараар ууртай. За. Манай хөдөө гаднаас ийм харагдаж байна. 21 жилийн өмнө барьсан гэсэн. Ой, яа салхитай байна. Тэр хороонд хурганууд байгаа гэсэн. Тэгээ тэрэн дээрээ очиж үзье. Яна эднэр мөрөгч юм шиг аймар хараад байгаа эднэр. Bombastic side eye. Манайхаа сайн уу, сайн уу, сайн уу. Өө тий нэрээ. Группээрээ гоё зүрх авах. Орооч. За одоо ингээд дахиад хороо руу явах гэж байна. Дахиад явж гин. Яа тэгэхээр хурганууд хооллоно гэсэн. Угжина гэсэн. Энэ дэвэл ингэж яваал. Гараар үргээгээрээ гаргах болохгүй шүү. Өө яа хөөх юм бэ? Ой хараа на. Аа. Шайн нүгээрээ. За. Хэн гэдэг билээ? Бэлгүүтэй. Бэлгүүтэй хэдэн настай лээ? Ой бэлгүүтэй. Хэдэн настай лээ? Дөрөв. Өө дөрөвтэй юм уу? Тэр юуных нь өмнө. Ой бүлээ юм шүү. Наад чи уух юм шүү. Ингээд өргөө. За бас за одоо энэнд нэг. Үгүй би энэ чинь Яна. Энэ нэмнээдээ хорох хайдсан. За энэ ингээд хурга хорооны жижигхэн байр тийм ээ. Чиний байр юм уу? Энэ аймар дулаахан байна. За тэгээ ингээд гарангуут энэ том хашаа байгаа. Тэр энд болохоор яг хонь ямаанууд нь юм шиг байлээ. Дулаахан газарт ингээд гоё ижидэг байгаа байхгүй юу? Ингээд хөдөө аймар ингээд тэнгэр аймар цэлмэг аймар гоё байсан. National юу тийм. Таныг орууллаа шүү. Энэ ордоо. Арай дайна. Би арай. Өнтер байж байгаарай. Энэ би зургийг харъя. За манай хөдөөгийн нэг ийм тал газар байдаг. Тэгээд ингэж олоолаа ирж золгосон. Бүр их хүмүүс ирсэн. Бид хоёрын цагаан сар нэг иймэрхүү байлаа. За бид хоёрын бичлэгийг дуустал үзсэнд баярлалаа. Тэгээд лайк, subscribe дарахаа мартаваа. Баярлалаа, баяртай.